Өнөөдөр би Roblox тоглоно. Одоо өнөөдөр бол Roblox тоглоно. Өнөөдөр бол энэ chair Roblox тоглоно. За, тийм. Гэхдээ аим сайн юм юм. Гэхдээ ингээд би ингээд жоохон та нар хугацаа солих гээд тэгвэл манай найз тоглоё тоглосон. Тэгсэн чинь миний ингээд гоё цануу найз хугацаа нь гутлаа минь угаах гэж ингээд. Наач царайгүй. Subscribe дараарай. Subscribe дараарай. Миний дээр анх удаа харж байгаа шүү. Сүүлийн ээж утсан дээр би та нарт бүр ийм тийм робот юм. Ингээд жоохон мунтан бац байна тий. Ганцын тийм. Ингээд би камер харж. Жоохон хаахгүй. Тэгээ би галаа. Chicken. Одоо хувцас солино. Үсний ийм болох хэрэгтэй. Үс нь юм шиг. Та нар миний хэмээг хадаа бичиж яваарай. Коммент бичээрэй. Үс маань ийм байсан. Үс маань ийм байгаа байсан. Үс маань ийм байгаа гэсэн чинь ийм болсноо, ийм хугацаанд өөр болоо, тэгээд манай найзууд ийм болсон байгаа. Үсээ ийм малгай өмсөө хар үстэй болсон. Манай найзууд анхудаа ийм байгаад тэгээд ийм болсон байгаа. Анхудаа хүүхдүүд бол ийм найз ийм үстэй байсан. Тэгээд ийм үстэй байлаа. Давхар чийтэй хүүхдүүдээр бол аас аймны насан өдөр болж байгаа юм аа. Насан өдөр болж байгаа юм бол ийм сонин үүрээ бодсон. Нүдэн шилжих юм байна. Настай өдрөөр нүдэн шилжих бол одоо хоцтой. Одоо Цэнэ. Чинлэл. Ашаал. Жил. Атал. Шинтэл. Акал. Шид. Ал. Ал. Шидэн. Үндэ туулат. Тэн хажин уу? Тэр тийм Би энэ хувцснуудыг татаад авч өгье. Энэ хувцснууд ингээ гоё ингээд моно шиг ингээ хатаад байгаа. Та нэгээд одоо мөнгө ингээд зэн гардаг. YouTube бичлэг ай subscribe дараарай. За, блог бүтээлэгтэй болоогүй. Гэхдээ болоогүй. Гэхдээ ийм сүнстэй тоглоом гацсан үзсэн байна. Сүнстэй тоглоом биш. Монгол сайхан юм дээд шиг. Ага битүү байна ингээд тий тоглоом тоглолт дээдээс нэг. Тийм. За, сайн. Hey guys. Өнөөдөр шийдвэр байна. Би түр камер. Танаа тусаад Дараа нь. За, ийм тоглоом байна. Гэхдээ наа ёо би камер онгорсон шүү дээ. Одоо энэ ингээд ийм зураас татсан байна та манайхаа энэ 789 тавьж анд юм байдаг та. Тэгээд 10 ингэ бичсэн байна та. Тэр нь 784 ингэ бичсэн. Тийм бичсэн байна. Очир хүүхийн хүүхдүүд бол ийм дээдээс тоглож. Хүүе. Энэ жинхэнэ дээдээс юм уу? Хүүе гарья. Жижигхэн үсийсэн баасан би. За ямар жижигхэн за.